Мэдээллийн хүмүүст нь бас ирж уулзж ирсэн манай энэ өргөдлийн байнгын хороон дээр бас нэг юм болгон байнгын хорооны гишүүн гэдгээр бид бас мөн хөргөл гишүүнтэй үнэхээр талархчийн энэ асуудлыг ингэж барьж аваа. Тэгээ яг энэ их хур байнгын хорооны төвчин тогтоол гаргахад ингээд яг тодорхой заалтууд тусгацсан байна л да. Энэ өөрөө бол Монгол хүүхдийн багаас нь бас зөв хүмүүжл олгох, тэдний авьяас чадрыг хөгжүүлэх, өөрөө энэ эргээд нэг академик төвчөнд багаас нь бэлтгэх гээд энэ бол ач холбогдолтой. Тэгэхээр энэ тусагдсан зүйлүүдийг харахад бол маш тодорхой зүйлүүд ээ. Жишээлбэл одоо цалин хөөс, материаллог, бааз, хичээлийн зориулалт, барилга, гадаа дотоодод мэрэгжил, магистр дээшлүүлэх гэх мэт тодорхой заалтууд орсон байна. Энэ маань өөрөө тэгээд одоо яг бид үндсэн чиглэл 19 оны төсөв үн төр хилцэж эхэлнэ. Тэгэхээр энэ цаг хугацааны хувьд хэдийн хэмжээнд хэрэгжүүлэх болцоотой гэж харж байгаа. Яг энэ нийт ер нь дөнгөөр нь ингээд аваад өцгөхэд одоо бол салбарын сайн сууч нь зардал мөнгөгийн тооцоо судалгаа хийсэн байгаа юм. Эн дээр бас тодорхой хариулт өгөөч гэж хэлмээр. За. Цогцлмоо сайд хариулах уу тийм. Цогцлмоо сайд хариулъя. За. Өнчим гүшүүний асуултанд хариулъя. Би бас ерөн зүгээр одоо Монгол улсын хэмжээнд соёл урлагийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа цөөхөн хитгэн одоо ялангуяа боловсролын хэмжээнд одоо бас чанартай тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын нэг бол ялтч байхгүй консерватор. За консерватор болоод нэг жилийн хугацаа тий өнгөрч байгаа. Өнгөрсөн жил 80 жилийнхээ ойлоо, 90 жилийнхээ ойлоо, 80 жилийнхээ ойлсон. За миний хувьд бас одоо энэ байгууллагыг ан уяар нь ч дэмжиж, консерватор болохт нь ч дэмжиж, өмнөх ажлын хэсэгт орсон. За сүүлийн ажлын хэсэгт орсон боловч яг засгийн газрын хуралдаан давхцсан өдөр байсан учраас газар дээр нь очиж ажиллаж чадаагүй. Тэгээ үнэхээр одоо үйл ажиллагааны хувьд Монголын хүүхд одоо залуучуудад ирээдүйд хэрэгтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Соёлын өв соёл боловсролын чиглэлээр ажиллах нь бол бас тодорхой хэмжээнд одоо консерватор болоод ахиц дэвшил гаргахын тулд ажиллаж байгаа гэдгийг би бол одоо бас энэ чинь хэлмээр байна. Тэгэд би зүгээр байнгын хорооны дарга дээр зүгээр асуултанд хариулсныхаа дараагаар нэг зүйлийг тодруулна. За асуултанд энэ дээр одоо сая ажлын хэсэг ажиллаад бас тодорхой санхүү хөрөнгөний их үйлсрүүдийн хэрэгтэй байна гэдгээр за өөрийн орлого бол одоо үндсэндээ нэг иймэрхүү байна гэд. За тэгээд тоног төхөөрөмж гэхэд одоо 1.1 тэрбум төгрөгийн үнэтэй тоног төхөөрөмж хэрэгтэй байна. За дээрэс нь одоо шаардлагатай хөгжмийн зэмсэг гэхэд одоо 7.1 тэрбум төгрөг хэрэгтэй байна. За мөн энд одоо хамгийн төгсгөлт нь үндсэндээ магистрантур, докторантур 6-аас 1 жил хүртэлх хугацаанд одоо суралцж байгаа багш нарын мэрэгжлийн дэвшлүүлэхэд 4.8 тэрбум төгрөг хэрэгтэй байна гэдэг ингээд нэлээд одоо хөрөнгөний зардлуудыг тавьсан байна л да. Тэгэхээр ерөн зүгээр одоо энэ нэгдүгürt миний хэлэх гэж байгаа санал юу вэ гэхээр оюучим гишүүн хариулт эдгээр одоо тооцоо судалгаануудыг ингээд нэгтгэхэд бас ажлын хэсэг гарсны үр дүнд ингээд гаргаад ирсэн нь бол сайн хэрэгээ. Яг хизээнээс энийг одоо бас төсөвт суулгаад тий ажил болох уу гэдэг өөрөө бас асуудал. Ягаад гэвэл өөрөө салбараараа салбарынхаа сайдын багцад дамжаад энэ асуудал маань цаашаа шийдэгдээд явах хэвээр нэгдүгürt. Хоёрдугаарт ерөн зүгээр ажлын хэсэг мөхөргөл гишүүнийг бас одоо ажиллаад санаачлал гаргаад бас тойрогтой байдаг энэ сургуулийн ижбүрэн цогцлуул ажиллагаан дээр дэмжлэг үзүүлээд явж байгаа нь би бол маш их талархалтай байгаа. Зүгээр шийдэл гарцын хувьд харин би одоо салбар хариуцж байгаа сайдын хувьд ямар байр суурьтай байна вэ гэхлээр нэг сургууль дээр очиж нэг их хурлын байнгын хороо ажиллачаал тогтоол гаргаад их сургууль болоод ах юм бол Монгол улсын төрөөс ихтэй сургуулиудын чанарыг одоо сайжруулах чиглэл дээр барьж байгаа концепцтай маань энэ маань хэр зэрэг уйлдах юм болоо. Хожим нь ихтэй сургууль их сургууль болохыг бол хожим нь бол үүсэхгүй консерватор болоод нэх гэн жил болж байгаа. Олон улсын юмнуудтай жишээд яриад одоо танилцуулах хийж бол болно. Гэхдээ тэр төвшөнд очиход бол бас цаг хугацаа бодит үйл ажиллагаа шаардлагатай байгаа. Тийм учраас бид нар чинь 97 ихтэй сургуулиасаа ер нь чанарыг нь ижил төстөгөр нэгтгэе, альянс хэлбэрт оруулъя. Дэд боловсролын чанарыг одоо
сайжруулах гэж байгаа энэ тохиолдолд бол одоо яг одоо шууд их хурл банкны хорооны маань тогтоол их сургууль болохыг дэмжсэн ийм хэлбэрээр гарах нь одоо хуульцуд хэр зохимжтой вэ гэдгийг банкны хорооны даргаас бас тодруулчмаар байна. А өгөгдөж байгаа үүрэг даалгаврууд бол хүссэн хүсээгүй манай дэд боловсролын газрын дарга сууж байна, мэрэгчлэлтэн сууж байна. Яамны өдөр тутмын үйл ажиллагаатай холбоотой энийг заавал одоо их хурл банкны хорооны тогтоол болгож ингэж одоо гарах ёстой юу? Бид нар хүссэн ч хүсээгүй ч одоо ийш тийшээ явж алга болохгүй. Яамн дээрээ ажлын хэсэг байгууллаач гэдэг юм уу? Яамн дээрээ энэ өдөр тутмын. За. За. Тий. Сая цогцлмаа сая дууг нь хариулсан. Тэгээ хариултан дээрээ бас асуулт явсан. Тий. Юу яа? Ажлын хэсгийн гүшүүн мөнгө хөргөл гүшүүн бас нэмэлт хариулт өгчих. Дараа нь бас энэ ганц хоёр тодорхойлох юмэр байна. За байтал оюуны гүшүүний асуултанд хариулъя. Энэ тогтоолоор бол бид үндсэндээ дөрвөн асуудал шийдъя. Шийдэгч байх уу? Засгийн газарт шийдэч гэдэг чиглэл болгоё гэж байна. Нэгдүгээрт их сургууль болгооч. За ямар үр дагавартай болох вэ гэвэл жоохон зардал мөнгө нэмэгдэнэ. Багш нарын төлөнгөөс ахтуулаад жоохон зардал мөнгө нэмэгдэнэ. Энэ тооцоог нь бол бид нар ажлын хэсэг дээр нэг бүрчилний хийсэн байна. Энд одоо ингээд би сая танилцуулгын бүгдийг нь уншсангүй л дээ. Энд 7-8 гоцт дэлгэрэнгүй танилцуулга. Хоёрдугаарт бид нар шууд чиглэл болгоогүй, судалж үзээд боловсролын тухай хуулийг өргөн барихдаа дээд боловсролын тухай хуулийг одоо намраас өргөн барихдаа консерваторийн нөгөө 12 жилийнх нь ерөнхий боловсролынх нь биш зөвхөн консерваторийнх нь боловсролыг олгохдоо төрөөс хариуцдаг ийм тогтолцоо руу шилжих судалгаа болцоог судлаач гэдэг санал оруулж байгаа. Өнөөдөр бол Монгол цэрэг цагдаагийн сургуулийн зардлыг, дээд сургуулийн зардлыг ус төрөөс шууд хариуцж байгаа. А энэтэй адилхан зөвхөн консерваторийнх нь буюу одоо нөгөө дээд боловсрал олгож байгаа хэсэгт нь төрөөс хариуцах болцоог судлаач гэдэг үүрэг даалгавар өгж байгаа. Энийн сайн муу талыг хараач. За энд дараагийн өгч байгаа нэг чухал үүрэг даалгавар бол ерөөсөө жил бүрийн болгоны төсөвт мөн гадаадын зээл тусламжинд энэ консерваторийн сургууль байр, сав, зэмсэг асуудалд онцгой анхаарал хандуулаач гэж байна. Энэ бол онцгой өөр тусгай оо өвөрмөц байгууллага. Соёл урлагийн сургуультай харьцуулахгүй өөр байгууллага. Энэ 6 наснаасаа эхлээл хүүхд 12 жил сураад ахиад 4 жил консерваторийнхаа боловсролыг эзэмшээд магистраа сураад ингэж явж ийж өндөр хэмжээний дээд зэрэглэлийн төгөлдөр хурц болж гарч иж байгаа онцгой мэрэгчлэл байгаа байхгүй. Энэ хүн бол ерөнхий боловсролын сургуулаа төгсчөөд соёл урлагийн сургуульд очиод дуулаачийн ангид орж байгаа биш. Энэ хүн бол манай мэрэгчлийн боловсролын соёлын байгууллагуудыг мэрэгчлэлтэй болсон хүчээр хангадаг үндсэн уурхай. Тэр утгаар нь одоо харж үзээч ээ. Онцгой анхаарал хандуулаач гэж хүсэж байгаа юм. За энэ дотор зэмсгийн асуудлуудыг би түрүүн нэлээд дэлгэрэнгүй дурдлаа. Энэ нь шүү дээ одоо өөрсдөө та нар ингээд бид нар ажлын хэсэг очиод үзсэн үлээвэр хөгжим. Үлээвэр хөгжим бүрээ. 5 хүүхдийн дунд нэг бүрээтэй нэг үлээвэр хөгжим. Энэ чинь эрүүл мэндийн шаардлага. За наад захын нөгөө нэг хичээлийн одоо хичээл явуулах болцоогоос нь харгалзаад үзэхлээр болохгүй байгаамаа. Тэгэхээр энэ бол 80-аад оноос хойш энэ хөгжмийн зэмсгийн асуудлыг төрөөс зохион байгуулалтаар шийдэж үлдээсэн байна. Сая ганц нэг асуудлуудыг шийдсэн байна. Гэхдээ цогцоор нь шийдэх хэрэгтэй байна. Тим учраас тусгай хөтөлбөр гаргаач гэж байна. За дөрөв дэх нэг чухал асуудал бол энд консерваторид олон үед дамжиж гадаадын ихтэй сургуулиудад консерваториудад өндөр мэрэгжил эзэмшсэн багш нар багшилж энэ сургуулийг үдээ зэрэгт авч явж байгаа. Энэ уламжлал тасалдах гээд байна. Бид нэм яралтай тусгай хөтөлбөр гаргаж авч хэрэгжүүлэхгүй бол энэ уламжлал тасалдах гээд байна. Тэм учраас засгийн газрыг бүүчний тэтгэлэг, хятадын зээл, хятадын нөгөө сургалтын тэтгэлэг те Европын холбооны тэтгэлгүүдэд заавал эдний багш сурагчдараас оролцуулж байгаа чээ. Ингэж бид нар олон жил дараа 4-5 жил дараалж багш нараа бэлдэж авч дараагийн үеийн өндөр мэрэгжлийн багш нараа бэлдэх шаардлагатай байна. Ийм хөтөлбөр гаргаач гэдэг хүсэл тавьж байгаа.
За. За мөнгөөр хөлгшөө баярлалаа. Би нэг хоёр зүйл тодруулах гэж энэ яг зүгээр нэг тогтоо